Koreabox цэг mn сайтаар хэрхэн захиалга хийх вэ? За, юуны өмнө интернет хөтөчөө нээн Google хайлтын хэсэг дээр Koreabox цэг mn гэж бичээд хайж үзье. За, ингээд манай сайт гарч ирж байна. Ингээд Koreabox цэг mn сайтынхаа линкэн дээр дарж сайт руугаа орно. За, ингээд манай сайт гараад ирлээ. Эхний гарч ирж байгаа энэ хэсэг бол захиалгын хэсэг билээ. Дараагийн энэ хэсэг бол Koreabox цэг mn сайтын зүгээс танд санал болгож буй хүмүүсийн хамгийн өргөн хэрэглэгддэг Солонгосын алдартай онлайн дэлгүүрүүдийн дамжин орох холбоосыг байршуулсан байгаа. Та энд байршаагүй Солонгосын өөр ямар ч онлайн шопоос захиалга хийж болно. Захиалга хийхийн тулд эхлээд заавал нэвтэрсэн байх шаардлагатай. Нэвтрэхийн тулд та сайтын баруун доод талд байрлах хүний дүрсэн дээр дарна. Үүний дараа гарч ирсэн хуудсан дээр нэвтрэх имэйл хаяг болон нууц үгээ оруулж өгнө. Хэрэв танд нэвтрэх хаяг байхгүй тохиолдолд бүртгүүлэх товчин дээр дарж бүртгүүлнэ. Энэ хэсэгт хэрэглэгчийн нэрээ оруулна. Жишээ нь Тэмүүлэн гээд хэрэглэгч үүсгэе. Дараа нь утасны дугаараа оруулна. 95 25 65 65 гээд орууллаа. Дараагийн энэ хэсэгт имэйл хаягаа оруулна. Имэйл хаягаар та байнга хэрэглэдэг өөрийн үнэн зөв мэйл хаягаа оруулаарай. Энэхүү мэйл хаягаар таны барааны захиалгын талаарх бүх мэдэгдлүүд болох таны захиалга баталгаажлаа. Таны бараа Солонгос агуулахад ирлээ. Таны бараа Монголд хүрэлцэн ирсэн тул ирж аваарай гэх зэрэг бүх мэдэгдлүүд ирдэг тул үүн дээрээ сайн анхаараарай. Ингээд эцэст нь амархан мартагдахгүй нууц үгээ үүсгээрэй. Ингээд бүртгүүлэх товчон дээр дарснаар таны бүртгэл амжилттай өгснэ. За, одоо ингээд та бараа захиалах үйлдлийг хийх боломжтой болсон гэсэн үг. Таны өөрийн эрх рүүгээ ороод харвал бүгд хүлээгдэж буй захиалсан, баталгаажсан, Солонгос агуулах, замдаа ирсэн, хүлээн авсан, цуцлагдсан гэсэн төлөвүүд харагдаж байгаа. Энэ хэсгүүдэд таны захиалга ямар төлөвт байгааг харуулна гэсэн үг. Ингээд захиалгаа хийж эхлүүлье. За, би жишээ болгоод Солонгосын Coupang сайтнаас Asus брендийн ROG Strix ноутбукийг захиалж үзүүлье. Ингээд эхлээд Coupang сайтынхаа холбоосон дээр дарлаа. Хайлтын хэсэг дээр Asus ROG Strix гэж бичиж хайлаа. За, үүний дараа Coupang сайтад худалдаалагдаж буй энэ компьютерийн талаарх үнэ болон үзүүлэлтээрээ өөр өөр маш олон хувилбар гарч ирж байна. За, би эднээс өөртөө хамгийн их таалагдсан энэ хувилбарыг сонгож байна. За, ингээд миний сонгосон захиалах барааны маань дэлгэрэнгүй мэдээлэл гарч ирж байна. 2024 оны 16 инчийн i9 бүтэй ROG Strix 4060 гэсэн график карттай ийм ноутбук байна. За, одоо захиалгаа хийж эхэлье. Нэгдүгээрт би энэ барааныхаа линк буюу URL хаягийг хуулан авна. Тэгээд Koreabox цэг mn сайт руугаа ороод линк захиалга товчон дээр дарна. За, энэ эхний хэсэг дээр хуулж авсан барааныхаа линк буюу URL хаягийг паст хийж хуулан тавина. Барааны нэр хэсэг дээр Asus Notebook. За, дараагийн хэсэгт бол барааны үнэ гэсэн хэсэг байна. Та энэ нүдэнд тухайн барааныхаа худалдаалж буй сайтын хямдралтай үнийг нь оруулан бичнэ. За, манай жишээн дээр бол 1 835 820 вон гэсэн хямдралтай үнийг орууллаа. За, захиалах тоо гэсэн хэсэгт нэг ширхэг гээд үүний дараа хадгалсан зургаа оруулчихъя. Зураг оруулах хэцүү байвал та заавал зураг оруулах шаардлагагүй. Ингээд эцэст нь барааныхаа талаарх нэмэлт мэдээллийг оруулж өгнө. Үүнд арзимаар болон өнгийг заавал бичнэ. Нэмээд агентад хэлэх үг байвал нэмж бичиж болно. Ингээд захиалах товч дарснаар таны захиалгыг амжилттай бүртгэлээ гэсэн мэдэгдэл гарч ирснээр захиалга хийх процесс дуусвар болж байгаа юм аа. Үүний дараа манай худалдааны агент таны захиалгыг хянаж үзээд нэгт нь барааны үнийн судалгаа, илүү хямд үнээр авах боломжтой эсэх. Хоёрт нь энэ бараа Солонгос дотроо хүргэлтийн зардал төлөх эсэх. Гуравт нь захиалсан тоо хэмжээ боломжтой эсэх талаар судалж, захиалгын эцсийн тооцооллыг хийж танд эргэн мэйлээр болон бүртгүүлсэн утасны дугаар руу тань мэдэгдэл явуулах болно. Ингээд мэдэгдэл очсны дараа та Korea Box сайтын эрх рүүгээ ороод харахад таны захиалсан барааны төлөв, төлбөр төлөх эсвэл цуслах гэсэн сонголт хийх нөхцөлүүдтэйгээр харагдана. Та захиалсан барааныхаа дэлгэрэнгүй хэсэг дээр дарж орж барааныхаа тооцоололтой танилцаж, төлбөр төлөх данс болон захиалгын үнийн дүн, гүйлгээний утгын дагуу төлбөрөө шилжүүлээрэй. Төлбөрөө төлсний дараа чат хэсэг дээр жишээ нь төлбөрөө төлчихлөө хэмээн мессеж илгээгээрэй. Таны мессеж худалдааны агентад шууд очих бөгөөд тэр даруй Солонгосын онлайн шопоос таны захиалгыг хийх болно. Танд амжилт хүсье. Солонгосын чанартай бараануудыг солонгос үнээр нь худалдаж аваарай. Koreabox цэг мн.